Энэ сарын 5-нд Ховд аймгийн болон Сумаас Төв аймгийн Лүн сум хүртэл хятад иргэд өөрийн улсын жолооны үнэмлэхтэйгээ машин жолоодж яваад баригдсан. Үүнээс хойш 20 хоног өнгөрч байна. Энэ хугацаанд эдгээр их хятадуудын асуудал үндсэндээ шийдэгджээ. Гадны улсын дугаартай машиныг хилээс 20 км-с дотгош оруулахгүй байх ёстой. Гэтэл эдгээр машиныг унаж явсан хятадууд Ховдын булганаас Говалтай, Баянхонгор, Булган, Төв аймаг гэсэн 5 аймгийн нутгаар явсан хэрнээ хариуцлага хүлээлгүй өнгөрсөн гэхэд болохоор байна. Ирэх даваа гарагт хэргийн талаар тодорхой мэдээлэл өгөх боломжтой гэж замын цагдаагийн газрын орон нутгийн хөдөлгөөний хяналтын хилцээ ахлах байцаагч Мегмар Сүрэн хэлж байна. Ерөнхийдөө бол жолооны үнэмлэхгүй хэрнээ жолоо барьсан хятадуудыг замын цагдаагийн газраас торгсон. Гэхдээ яг хідэн дөргөөр торгсноо хэлэхээс ичиж байгаагаа замын цагдаагийн газрын олон нийтэд харилцсан дараа инх төр хэлсэн юм а. Уг нь ийм хэмжээний зөрчил гаргасан иргэдийг торгоод машиныг нь улсын орлого болгох хэрэгтэй ч ийм байдлаар хэрэг хүлээлгэсэн нь тэдгээр хятадуудын ард том ар тал байгааг харуулж байна гэж замын цагдаагийн газрынхан ярьж байгаа юм аа. Хятадуудын унаж явсан 16 хүнд таацсан машин болон 2 суудлын тэргийг төр саатуулах байрнаас ч гаргасан байна. Монгол нутгаар хууль сөрчиж яваад баригдсан хүнд таацсан машинуудыг Баянзүрх дүүргийн тээврийн эрслийг төр саатуулах байранд авчирчихсан. За эдгээр машинуудыг өнөөдрөөс 10 хоногийн өмнө гаргаж явуулсан гэж байна. За өөрөөр хэлэх юм бол дээрээс ирсэн бичиг баримтын дагуу эдгээр машинуудыг гаргасан байна. Уг нь тэдгээр машинуудын ачаа бараанд гайлаас шалгалт оруулна гэж ярьж байсан. Гэхдээ ийм зүйл болсон эсэх талаарх мэдээлэл тээврийн хэрэгслийг төр саатуулах байрны цагдаад алга байна. За энэ асуудал дээгүүрээр шийдэгдсэн ч үж болохоор байгаа маа. Бидэнд энэ талаар албаны мэдээлэл өгч хөрхөн олдохгүй байна. Ховд аймгийн хөшөөтийн урхад ажиллаж байсан Мон Энко компани замсрын багийн 39 ажилтнаас өнөөдөр нэгэн ч нутаг буцаагүй байна. Оршин суух визний хугацаа дууссан хоёр хятадын зөрчлийг тусбар 300 сая төгрөгөөр торгоод визийг нь сунгаж өгчээ. Ингээд гадаадын иргэн харайтын асуудал эрхлэх газрын мэдэх зүйл дуусч ерөөхдөө энэ хэрэг замхарах тишээгээ явж байгаа юм байна.